үйлдвэрлэгээний албан хаагчдын хөдөлмөрийг бодитоор үнэлж, хувийн хөвшөлд ажил үүргийн шилжүүлэхийг эсэргүүцэж байгаагаа Ховд аймгийн иргэд онцолж байна. Ховд аймгийн хэмжээний төрийн үйлчилгээний салбарт 1200 орчим хүн ажиллаж байна. Хэрвээ эх оноос тэдний ажил үүргийг хувийн хөвшөлд шилжүүлвэл ажлын байрны баталгаа буурч, нэмэлт урамшуулал авч чадхааргүй болно гэж тэд саналаа хэллээ. Түүнчлэн ховд шилжснээр тэтгэврт гарахтаа 36 сарын тэтгэмжээ авч чадахгүй төрөх учраас энэ асуудалд анхаарч өгөхийг хүссэн байна. Шийдвэрийг гарсныг сонсоод үнэхэрийн их ажилчид бол сэтгэл зүйн дарамтанд орсон. Бид нар үнчээр Тэр байгуулгатай ажилламаар байна. Бид нар хамт олосоо салмааргүй байна. Би хичнээн 50 гарсан ч гэсэн би төрдөө үнэн зүтгэж яваа гэж би бодож байгаа. Төрийн одоо анхан шатнд ажиллаж байгаа нэгжүүд энд ажиллаж байгаа хүмүүсийг бид нэмчих ёстой. Энэ талаар гэсэн одоо төсөв батлагдж байгаа үед би бас нэлээ ярьсан. Яагаад төсвийн урсгал зардал, яагаад яамдуудын урсгал зардал нэмэгдчих бай, нэмэгдээд байгаа юм бэ? Доор нь ингээ хасаад байдаг, дээрээ нэмээд байдаг. Ийм төсөвтэй байж болохгүй гэж асуудал нэлээ ярьсан. Харамсалтай нь одоо тэгээд олонхоор асуудал жигдээд явсан. Одоо энэ байр суурь маань ч одоо хэвээрээ өшөө илүү одоо энэ дээр байх ёстой байна гэдэг итгэл үнэмшлийг таа бүхнээсээ би бас олж авлаа. Тийм болохоор таа бүгдийнхээ цалин нэмүүлэх талаар анхаарч ажилтнаа. 23 оноос ямар ч гэсэн цалин гэж нэмүүлнэ. Төрийн албан хаагчид тэр дундаа төрийн үйлчилгээний албан хаагчид хачааны хөндийг нугалдаг. Тиймээс цаашаа төрөөс гарах бодлогын баримт бичигт тэдний эрх ашигт нийцсэн заалт оруулахад анхаарна гэдгээ улсын хурлын гишүүд Ховд аймагт ажиллах үеэрээ илэрхийлсэн байна.